Шинжлэх ухааны хөгжил улам бүр хурдсах тусам хүн төрөлхтөн бид тэр хэмжээгээр ирээдүйн дэлхийн ертөнцийн дүр зураглалыг таамаглан харахад улам бүр хүндрэлтэй болон хувирч байна. 20 дугаар зууны төгсгөл үеэс эхлэн шинжлэх ухааны гялалцсан амжилт нь олон хүмүүсийн хувьд уламжлалт шашныг орлохуйц хүч нөлөөтэй болж эхэлсэн ба шинжлэх ухаан өөрөө шашны хэмжээнд хүртэлэн хүчрхэгжжээ. Өнөөдөр бид бүхний дунд шашин бус шинжлэх ухаанд итгэдэг бүхэл бүтэн нийгмийн томоохон давхарга бий болоод байна. Шинжлэх ухаан хүн төрөлхтний амьдралыг илүү хялбар болгож, хүмүүсийн насжилтыг уртасгаж, одоо бүр мөнхийн амьдралыг бүтээхийн төлөөх судалгаанд Google-с эхлээд олон компаниуд их хэмжээний мөнгө зарцуулан оролцож байна. Гэвч нөгөө талаас нь харвал оюун ухааны энэ их ололт амжилтын өмнө бид зайлшгүй төлөөс төлөх ёстой аж. Хүн төрөлхтөн хэдий ч нэ шинжлэх ухааныг хөгжүүлж, өөрсдийн амьдралын хэв маягийг илүү тав тухтай болгохын хэрээр хүн өөрөө байгаль дэлхийгээс нь тэр хэмжээгээр холддог байна. Өнөөдрийн дэлхийн ертөнцид хүн төрөлхтөн бид өлсгөлөн дайн дажин, өвчин гэх мэт олон мянган жилийн турш хүн төрөлхтний толгойн өвчин, нийгмийн дороотлын шалтгаан, мөн үхлийн гол шалтгаан болсоор ирсэн олон асуудлуудыг нэг үеэ бодоход харьцангуй нааштайгаар шийдэж чадсан боловч тэр хэрээр бидэнд өөр цоошин сорилтууд тулгарх болов. Тэдгээр сорилтуудын нэг нь дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн асуудал юм. Уур амьсгалын өөрчлөлтийн асуудал нь хүн төрөлхтний хувьд цоошин шалтгаантай өлсгөлөнгийн хямралыг авчирч мэдхээс гадна цаашилбал хүн төрөлхтний генетикийн санд нөлөөлөх хар салхи газар хөдлөлт олон төрлийн шинэ халдварт өвчнүүдийг бий болгож ч мэднэ. Хэрв бид уур амьсгалын өөрчлөлтийн асуудлыг дөрвтэй шийдэж чадахгүй бол удаан хугацааны явцад дэлхийн хуурай газрын хэмжээ эрс багасах аюулч нүүрлэх юм. Тэгвэл өнөөдрийн дугаараар та бүхэндээ зориулаад хэрв дэлхийн дулаарл яг энэ ирчээрэн үргэлжилсээр байвал ойрын ирээдүйд устдаж үгүй болж мэдэх 10 хотыг танилцуулахар шийдлээ. Гэхдээ нэг зүйлийг анхааруулхад дэлхийн дулаарлын ирч ирээдүйд өнөөдрийнхөөс ч илүү хурдсахыг үгүйсгэх аргагүй. 10 дугаарт Жакарта, Индонез. Сүүлд хийсэн судалгаагаар дэлхийн уур амьсгалын өөрчлөлт энэ ирчээрэн үргэлжилсээр байх юм бол 2050 он гэхэд Жакартагийн дийлэн хэсэг усанд автах гин. Өдгөө Жакарта хотын эргийн далайн түвшин жил бүр 10 гаруй сантиметраар нэмэгдсээр байгаа юм. Түүнчлэн Жакарта нь Жавагийн тэнгисийн дагуу оршдог бөгөөд тус бүс нутаг нь хөрсний суулттай тул зөвхөн далайн түвшин нэмэгдэхээс гадна хөрсөн хүртэл жил ирэх тусам улам бүр шигдэн суусаар байна. Жакарта хот нь өдгөө 10 сая гаруй хүний гэр орон бөгөөд энэхүү хот живж буйг мэдсэн Индонезийн эрх баригчид 2020 онд Жакартаг 160 км-ийн зайд оршихоо Жава арал руу нүүлгэх шийдвэр гаргасан байдаг. Гэвч энэхүү нүүлгэн шилжүүлэх ажиллагаа нь 33 тэрбум долларын өртгөөр хийгдэн гэж үзсэн ба дор хаяж 10 жилийг зарцуулах юм. 9-р Дака, Бангладеш. Бангладеш улс нь хүлэмжийнхэн ялгаруулалтаа бууруулах үүргийг олон улсын өмнө хүлээсэн ба одоогийн байдлаар тус улс өөрсдийн ялгаруулах хүлэмжийнхэн хэмжээг 0.3%-аар бууруулж чадаад байна. Харин нийслэл Дака хотын хувьд тус хот нь 8.9 сая хүний гэр орон бөгөөд тус хот нь мөн 2050 он гэхэд дийлэн хэсэг нь усанд автах төлөвтэй байгаа юм. Нью-Йорк Таймс сонинд нийтэлснээр тус улс нь дэлхийн уур амьсгалын өөрчлөлтийн нөлөөнд хамгийн ихээр хохирч мэдэх улсуудын тоонд багтсан байна. Учир нь 2050 он гэхэд тус улсын нийт нутаг дэвсгэрийн 17% нь усанд бүрэн автах төлөвтэй байгаа бөгөөд тэдгээр усанд живж магадгүй газруудад өдгөө 18 сая гаруй хүн амьдарч байна. Ер нь нийслэл Дака хотын хувьд өнөө цагт ч гэсэн борооны улирал тохиох бүрт үерт автах болсон бөгөөд энэхүү үерийн гамшигаас болоод тус улсын ургац тариалалтанд туйлын сөргөөр нөлөөлсөөр байгаа юм. 2050 он гэхэд Бангладешийн нутагт далайн түвшин 1 м 50 см гаруйгаар нэмэгдэх таамагтай байна. 8 дугаарт Лагос, Нигер. Лагос хот нь Африк тивийн хамгийн том хотуудын нэг бөгөөд энэхүү хотод өдгөө 21 сая 320 гаруй мянган хүн амьдарч байна. Мөн яг энэ цаг мөчид Лагос хотын далайн эргийн хөрс тасралтгүй илэгдсээр байгаа бөгөөд үүний шалтгаан нь мэдээч далайн түвшний нэмэгдэлт юм. 2012 онд Лагосын их сургуулийн гаргасан дүгнэлтээр хэрв далайн түвшин 1 м-ээр нэмэгдвэл тус хотын өдөр тутмын амьдралд гамшигын аюул учруулна хэмээн тооцоолжээ. Харин 21-р зууны төгсгөл гэхэд энэ ирчээрэн байх юм бол далайн түвшин дор хаяж 2 м-ээр нэмэгдэх нь тодорхой болоод байна. Иймээс 21 сая хүний гэр орон болсон уг хотыг нүүлгэхийн тулд Индонезийн адил асар их хөрөнгө мөнгө зарцуулах шаардлагатай болоод байгаа юм. 7 дугаарт Бангкок, Таиланд.
Дэлхийн аялал жуулчлалын гол бүс нутгуудын нэг болох Таиландын нийслэл Бангкок хот нь жил бүр 1 см-аар хуурай газраа хороосоор байна. Харамсалтай нь цаашид энэ ирчээрэн далайн түвшин нэмэгдсээр байвал 21-р зууны төгсгөл үе гэхэд тус хотын дийлэнх хэсэг усан давтан живэх нь тодорхой болоод байгаа юм. Учир нь Таиландын булан газар зүйн байршлын хувьд нэг хэсэг нь бүхэлдээ хуурай газраар хүрээлэгдэж, гагцхүү өмнөд хэсгээрээ өмнөд хятадын тэнгистэй залхаа байдаг учраас далайн ус Таиландын буланд ихээр хоримтлагдж, хуурай газраа живүүлэхээс өөр сонголтгүй болдог гин. Бангкок хот бусад хотуудаас илүү хурдтай живж байгааг эрдэмтэд дуун нэгтээ хүлээн зөвшөөрч байгаа боловч 14 сая хүн амтай уг хотын асуудлаар тус улсын эрх баригчид нь нэгдсэн үр дүнтэй гарц гаргалгааг хараахан боловсруулж амжаагүй байна. 6 дугаарт Роттердам, Нидерланд. Европын хамгийн үзэсгэлэнтэй хотуудын нэг болох Роттердам нь тэнгэр багандсан барилгууд болон олон зууны түүхийг өгүүлэх түүхэн барилгуудын холимог хот юм. Харамсалтай нь Нью-Йорк Таймсаас гаргасан судалгаанаас үзвэл тус хотын 90% нь хэдийнэ далайн түвшингөөс доор байрлаж байгаа нь тодорхой болсон байна. Одоогийн байдлаар тус хот нь асар том хэмжээний усны нөөц агуулгатай байгаа бөгөөд эдгээр усны агуулгууд нь хотыг үерт давтаж, далайн усыг гудамж талбайд нэвтрүүлэхээс сэргийлэх үүрэг гүйцэтгэж байгаа юм. Гэвч үнэн хэрэгтээ энэ нь түрхэн хугацаанд торгоон барьж байгаа явдал бөгөөд усны түвшин цаашид нэмэгдсээр байх юм бол Роттердам бүхэлдээ живхээс өөр сонголтгүй болж байгаа юм. 5 дугаарт Венец, Итали. Европ ТV-ийн хөгжил цэцэглэлтийн түүхийг өгүүлэх үс энэхүү үзэсгэлэнтэй хот нь жагсаалтын 5 дугаарт ирэмлэгдэж байна. Итали улс нь бүхэлдээ уур амьсгалын өөрчлөлтөд тун хүчтэйгээр өртөж байгаагийн дотор Венец хотын далайн түвшин жил бүр 2 см-аар тасралтгүй нэмэгдсээр байгаа юм. Усны түвшин нэмэгдэж байгаагаас шалтгаалan тус улс 2003 онд үерийн усны хамгаалалтын далангууд босгож 2011 онд ашиглалтанд оруулсан боловч өдгөө тус далангуудын хүчин чадал хүрэлцэхэн болсон тул нэмж барьсаар байгаа ба 2020 онд эцсийн байдлаар дуусгаар ажиллаж байна. 2018 онд хар салхи Венец хотыг дайрч, хот бүхэлдээ үерт давтаж, улмаар 6.5 тэрбум долларын хохирол учирсан ба энэ нь сүүлийн 20 жилд тус хотод тохиосон хамгийн их гай дагуулсан үер болж бүртгэгдсэн юм. 4-р Нью Орлеанс, Америк нэгдсэн улс. Та бүхний дийлэнх нь магадгүй Катрина хар салхины талаар дуудсан биз. Катрина нь Америк нэгдсэн улсын түүхэнд тохиосон хамгийн их сүрэл, хамгийн их гамшиг дагуулсан хар салхинуудын нэг юм. Тэгвэл Нью Орлеанс хотын хувьд элдв хар салхинаас гадна уур амьсгалын өөрчлөлтөөс үүдэлтэй далайн түвшин нэмэгдэж байгаа явдал нь тус хотын ирээдүйд тун ноцтойгоор занал хийх болов. Тус хот нь жил бүр дунджаар 5 см-аар живсээр байгаа ба 2016 онд НАСА-гийн хийсэн судалгаагаар 2100 он гэхэд хот бүхэлдээ далайд живнэ хэмээн тооцоолжээ. Мөн тус хотын 30 гаруй хувь нь хэдийнэ далайн түвшнээс доош 38 см-т оршиж байгаа нь тодорхой болсон байна. Үүнийг хотын чанх голоор урсах дельта голын усны түвшингөөр хэмжиж болох ба усны түвшин тасралтгүй нэмэгдсээр байгаа тул хотын захиргаанаас далангуудыг нэн даруй нэмж барьсаар байгаа юм. 3 дугаарт Хьюстон, Техас. Жагсаалтад Америк нэгдсэн улсын хотууд тэр дундаа Хьюстон хот орно гэж хинч төсөөлөөгүй биз. Тэгвэл Хьюстон хот нь жил бүр 5 см-аар далайн түвшнээс доош орсоор байгаа юм. 2.3 сая хүн амтай уг хот нь зөвхөн далайн түвшин нэмэгдэлтээс гадна хар салхины аюулд ертөнтгийн газар гин. Хамгийн сүүлд тус хотыг Харви хар салхи дайран өнгөрсөн ба 2017 онд болсон уг гамшигын улмаас 135 мянга гаруй гэр орон сүйдэж хотын дийлэнх хэсэг үерт автсан түүхтэй. 2 дугаарт Майами, Флорида. Америк нэгдсэн улсын хамгийн үзэсгэлэнтэй бөгөөд тааламжтай уур амьсгалтай эргүүдийн нэг болох Майами газрын хөрснөөс арчигдана гэхээр нэлээд гонигтай санагдаж байна. Майамигийн далайн түвшин дэлхийн бусад бүс нутгуудынхтай харьцуулахад харьцангуй хурдцтайгаар нэмэгдэж байгаа нь Америк нэгдсэн улсын засаг захиргааны санааг зовоох болоод удаж байна. Сүүлд хийсэн судалгаагаар ойрын 15 жилийн дотор Майамид усны түвшин 15 см-аар нэмэгдэн хэмээн тооцоолжээ. Харин 2050 он гэхэд тус бүс нутагт хүн амьдрах боломжгүй болох тул хүн амыг нүүлгэхээс өөр сонголтгүй болж хувирах юм. 1-р Нью-Йорк хот, Америк нэгдсэн улс. Жагсаалтын 1-р Нью-Йорк хот орно гэж хинч төсөөлөөгүй биз. Хамгийн сүүлд гэхэд 9-р сарын эхний 7 хоногт орсон борооны улмаас тус хотын нэлээдгүй хэсэг үерт автаад байгаа юм. Газар доогуурх метро болон зарим автозамууд хаагдаж, гудамжаар үгсэн хархнууд хөвсөн иймэл дүр зурагтай харагдаж байна. Энэ бүх золгүй явдал нь Айда хар салхинаас үүдэлтэй ба бүхэлдээ усаар хүрээлэгдсэн хотыг бүхэлд нь үерт автуулаад байна.
Атлантын далайн ирэг дээр орших энэхүү хотын усны түвшин цаашид нэмэгдсээр байх юм бол мөн Айдамитийн хар салхинуудад удаа өртөх юм болоо Нью-Йорк хот нь газрын хөрснөөс арчигдах нь гагцхүү цаг хугацааны асуудал болон хувираад байна. Ингээд та бүхэнд өнөөдрийн дугаараар ойрын хагас 100 жилийн дотор газрын хөрснөөс арчигдж усан давтаж мэдхүйц 10 хотыг танилцуулав. Уур амьсгалын өөрчлөлт нь манай улсад ч мөн баг зэрэг нөлөөлж эхлээд байгаа бөгөөд хэрв та бүхэн анзаарч байгаа бол зун болон өвлийн үлрэл богинохон мөн 10 жилийн өмнөхөөс эрс өөр цаг агаартай болж байгааг гадарласан байх. Энэ бүхэн мэдээж дэлхийн уур амьсгалын өөрчлөлттэй шууд хамааралтай юм.